Өрхийн санхүүгийн зорилгодоо хүрэхийн тулд та яг одооноос төлөвлөж түүнээ байнга мөрдөрэй. Мөнгөний мод зорилтод суурь нэвтрүүлэг. За Монголын радиотой хамттайгаа эрхэм сонсогчид та бүхэндээ баярлалаа. Гэрүүлийн санхүүгийн боловсрол төрүүлсэн мөнгөний мод шууд нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр бол бид Хадгаламжийн даатгалын корпорац гэсэн сэдвээр ярилцах болно. За нэвтрүүлгийн студиуд Хадгаламжийн даатгалын корпорацийн хуульч Амарбилэг хүрэлцэн ирсэн байна. Нийт сонсогчдын хүмүүст танд өнөөдрийн мэндийг хүргэн дэвшүүлье. Мөнгөний сонсогчдоо мөнгөний өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр Хадгаламжийн даатгалын корпорац гэж ухам ямар байгууллага байна, ямар зорилго чиглэлтэй байдгийг хэрхэн бий болсон бэ гэдгээс үл яриагаа эхлэе. За баярлалаа. Ерөнхийдөө Хадгаламжийн даатгалын корпорац нь 2013 онд байгуулагдсан юм газар байгаа. За анх яаж байгуулагдж байсан бэ гэхээр Монгол Улсын их хурлаар банкны мөнгө хадгаламжийн даатгалын тухай хуулийг баталснаар энэ хүү байгуулагдах үндэс нь тогтож бүрэлдсэн байгаа. За тэгээд хуулийн дагуу хуулийн хэрэгжилтийг хангах зорилгоор энэ хүү манай корпорац нь байгуулагдсан ажиллаж байгаа гэж ойлгож байна. Ерөнхийдөө одооны байдлаар 6 жилийн хугацаанд ерөнхийдөө үйл ажиллагаа явуулж байна гэж ойлгож байна. За тэгээд хамгийн одоо иргэдийн олон нийтийн сонирхолд очих асуудал бол нөгөө капитал банктай асуудал байгаа тийм ээ. Капитал банкны одоо болсон их үүсвэр дээр тулгуурлаад Хадгаламжийн даатгалын корпорацийн зүгээс ямар эрхцэн үндслийг гаргаж иргэд олон нийтэд мэдээлэл хүргэж байна гэдэг асуулт гарч ирж байна. За ерөнхийдөө капитал банктай холбоотой мэдээлэл ихнээс нь жоохон хөргөсөн дээр авах гэж бодож байна. За Монгол банкны ерөнхийлөгч 2019 оны 4-р сарын 8-ны өдрийн шийдвэрээр капитал банкыг албан татан татан болгох юм шийдвэр гарсан байгаа. За энэ шийдвэр гарсантай холбогдвол манай түрүүн бие хэлсэн банкны мөнгө хадгаламжийн даатгалын тухай хуулийн хэрэгжих тэр хуулийг хэрэглэх нь үндс нь үүссэн гэсэн үг. Тэр үүнтэй холбоотойгоор тэр 4 сарын 8-ны өдөр болохоор хадгаламжийн даатгалын үндэсний хором нь хуралдаад капитал банкны даатгцсан хадгаламж эзэмшигчдэд даатгалын нөхөн төлбөр олох шийдвэрийг гаргасан байна. Мөн нөхөн төлбөр олох шийдвэр гаргахын хажуугаар аль банкаар дамжуулан даатгалын нөхөн төлбөр олох вэ гэдэг бас шийдвэрийг мөн Монгол банктай зөвшөлдсөний дагуу ингээд гаргаад хаан банкыг сонгоцсон юм байдалтай явж байгаа. За яагаад тэгвэл хаан банкыг сонгосон бэ гэдэг асуулт бас иргэдээс их ирсэн байлээ. За хаан банкыг сонгосон шалтгаан нь ерөнхийдөө олон шалтгаан байгаа. Мэдээж капитал банк нь өөрөө олон Монгол улсад байгаа орон нутаг болон аймагуд дээр салбартай юм банк байсан байгаа. Тэгээ энэ банк байсан учраас яг түүнтэй адилхан хэмжээтэй хэмжээний хувьд биш хэмжээгээрээ биш салбарын хувьд мөн капитал банкны харилцагчдад үйлчлэх боломжтой банкыг сонгох шаардлага тулгарсан. За энэ шаардлагад мань болохоор мэдээж хаан банк энэ шаардлагыг биелүүлэх юм боломжтой байсан. Мөн бид нар энэхүү хаан банкыг сонгохдоо Монгол банктай зөвшөлдсөний дагуу сонгосон төрөө хэлсэн. Монгол банкоос тодорхой үзүүлэлтүүдийг харж үзээд энэ банк маань сайн ажиллагаатай банк юм а гэж үзсэн учраас энэ банкыг зөвшөлдсөний үндсэн дээр ингээд сонгосон байна. За одоо яг капитал банкны буцаа олголт ч юм уу иргэдэд үйлчлэх хувь хэмжээ хэрхэн ямар шатандаа явж гин олгогдож мөнгө нь олгогдож байгаа юу гэдэг асуултууд бас гарч ирнэ. За би түрүүн та бүхэндээс 4 сарын 8-ны өдөр ерөөдөө татан болгох ажиллагаа нь эхэлсэн гэж байгаа. За энэ өдрөөс хойш бидний одоо хэрэгжилж байгаа банкны хөнгө хадгаламжийн даатгалын тухай хуулиар ажлын 10 хоногийн дотор нөхөн төлбөрийг олох юм үйл ажиллагаа эхлүүлэх юм хуулийн зохицуулттай байдаг. За энэ үүднээсээ бид нар хаан банктай хамтран ажиллаад даатгалын нөхөн төлбөр олох ажиллагааг 4 сарын 19-ний өдөр ерөөдөө эхлүүлсэн явж байгаа. Энэ нь болохоор та бүхэн мэдж байгаас өнгөрсөн 5 өдрөөс эхлээд нөхөн төлбөр олгоход эхэлсэн байгаа гэж ойлгож байна. За ер нь бол Хадгаламжийн даатгалын корпорацийг иргэд олон нийт маань хэр сайн мэдж байна, энэ байгууллагыг хэрсээ үйлчлүүлж байна гэдэг асуулт. 13 он гэдэг бол бас богинохон цаг хугацаас тийм ээ. Сайхан гэсэн үг шүү дээ. Ерөнхийдөө бид нараас дунд нь 2-3 судалгаа хийж үтсэн. За ерөнхийдөө энэ байгууллагын талаараа маань ойлголт бол ерөнхийдөө 50% таа байсан гэж ойлгож байна. Иргэдийн манд донд. Тэгээ одоо энэ хөө нөхцөл байдал үүснээр манай корпорацийн талаарх ойлголт нэлээд өндөр түвшинд хүрж байгаа гэж бодож байна. За тэгээд манай корпорац нь болохоор ерөнхийдөө олон нийтэд хүрсэн юм байгууллага болох үндэс нь одооноос энэ тогтож байна гэж ойлгож байгаа. Тэгээд даатгалын нөхөн төлбөр гэдэг энэ ойлголт маань Монгол улсад ерөнхийдөө анх удаа байгаа. Тэгэхээр ерөнхийдөө түүхийг бүтээж байгаа юм үйл ажиллагаа бас болж байгаа гэж ойлгож байна. За банкны салбарын харилцах хадгаламжийн хэдэн хувь нь ер нь даатгсан байт юм бэ? За ерөнхийдөө банкны салбарын нийт одоо арилжааны 14 банк байсан бол одоо 13 болчлоо. За 14 банкны хувьд нийт ярих юм бол 99% нь ерөнхийдөө хадгаламжийн даатгалын корпорацаар даатгагдсан байсан. Бөгөөд одоо ч гэсэн даатгаж байгаа гэж ойлгож байна. За яг энэ хадгаламжийн даатгал хамрагдсанараа ямар ач тустай юм бэ гэдгийг бас иргэдэд ойлоод хүргэл л да. За мэдээж бид нар даатгал гэдэг үгийг мэдж байгаа. Өмнө нь болохоор 2013 оноос өмнө
За өмнө бүр урагшаа ярих юм бол 2008 онд банкнд дах мөнгө хадгаламж баталгаад гаргах тухай хууль гэж юм хууль батлагдчихсэн. Энэ хууль бол 4 жилийн хугацаатай юм хууль батлагдаад тэр үед ерөөдөө даатгалын талаар ойлгож ерөөдөө Монгол улсад хадгаламжийн даатгалын талаарх ойлгож ерөөдөө Монгол улсад нэвтэрсэн гэж ойлгож байна. За тэгээд энэ хууль 4 жилийн хугацаатай хэрэгжиж байгаад 13 оноос одоо шинэ бидний одоо хэрэгжүүлж үйл ажиллагааны явуулж байгаа ашиглаж байгаа хууль мань батлагдсан байгаа. За тэгээд энэ хуулийн зорилго нь ерөөсөө юу вэ гэхээр банкнд банкны салбараар үйлчилж байгаа нийт харилцах хадгаламж эзэмшигчдийн 99% болох жижиг хадгаламж эзэмшигчдийг хамгаалах юм зорилготой хууль байгаа. Тэгээ бид нэр энэ зорилгын хүрээнд үйл ажиллагаа явуулдаг юм байгууллага гэж ойлгож байна. За бас эргээд капитал өнкроор гэж бодож байна. Капитал өнкний тухайд ер нь хичнээн харилцагчтай байсан. За харилцагчийн хувьд бол 69 мянган харилцагчтай байсан. За дансныхаа доогоор 260 мянган данстай юм банк байсан ерөнхийдөө. Одоо хадгаламжаа бол ингээд даатгуулснараа эргээд одоо мөнгө одоо капитал өнкөнд жишээлбэл хадгаламжаа даатгуулсан иргэдийн хувьд бол мөнгө буцаахад бол ямар нэг асуудал байхгүй байгаа шүү дээ, тийм ээ? Тийм. Ерөнхийдөө ийм байна. Бид нэр зүгээр ерөнхийдөө нэг суурь ойлгоо ярихад даатгал гэдэг үгийг бид нэр ойлгохоор бид нэр өөрснөө даатгалын мөнгө төлөөд тэр төлсөн хураамжийн дагуу буцаа даатгал нөхөн төвдөр авдаг гэж ойлголт байдаг. Энэ хөө одоо бидний шинээр нэвтрүүлээд байгаа энэ хуулиар болохоор ямар байдаг вэ гэхээр банкуд арилжааны одоо банкуд маань харилцагчдын өмнөөс даатгалын хураамжийг төлдөг. Тэр хураамж төлсөн мөнгөөрөө харилцагчдын эрх ашигыг хамгаалдаг буюу эрсдлийг даадаг ийм тогтолцоо байгаа юм ерөөхдөө. Тэгэхээр бидний мэддэг ойлгодог даатгалын тогтолцооноос ялгаатай нь иргэд маань төлдөг бүс банкуд маань даатгалын хураамжийг төлж явдаг ийм тогтолцоо гэж ойлгож байна. За иргэдээс бол нэлээх олон асуултууд ирсэн байгаа. Энэ асуултуудыг би өөрөөс асууя гэж бодож байна. Ерөнхийдөө 20 сая төгрөгнөөс дээш мөнгө хизээ хэрхэн яаж авах вэ гэдэг асуултууд бас ирсэн байна. За та бас түрүүн асуултанд асуусан би бас тэр жоо дутуу хариулсан юм шиг байна. Бидний даатгалын нөхөн төлбөр олох хэмжээ нь 20 сая төгрөгөөр хязгаарлагдж байгаа. За тэгээд 20 саяас дээш давсан хадгаламжтай иргэд мань Монгол банкнаас томилогдсон банкны хөрвүүлээ авахчтай хамтран ажиллах юм шаардлагатай байгаа. Тэгэхээр банкны хөрвүүлээ авахч маань одоо 4 сарын 22-ноос эхлээд харилцагчдаас мань нэхэмжлийг аваад эхэлсэн байгаа. Энэ юу гэсэн утгатай вэ гэхэд 20 сая төгрөгөөс дээш давсан хөрөнгөтэй байсан хадгаламжтай байсан иргэд мань нэхэмжлийг гаргаад банкны хөрвүүлээ авахчаас мөнгө авах боломж бүрдэж байгаа гэж ойлгож байна. За хүлээн авахчийн хаяг байршил утасны дугаарыг одоо хаанаас ирэхээ яаж авдсан бэ? За мөн одоо зээлээ хаана яаж төлөх вэ гэсэн асуудууд бас их байна л да. За ерөнхийдөө банкны хүлээн авахч маань ихэнх харилцагч маань мэдчихэж магадгүй. Капитал банкны төв байран дээр ерөнхийдөө байршиж байгаа. За тэгээд капитал банкны төв байран дээр байршихаас гадна иргэдэд үйлчлэх юм лавлага утсыг гаргацсан ажиллаж байгаа. За та бүхэнд дугаараа хэлэхэд 1819 12 мөн 7019 12 гэсэн юм утсуудыг ажилуулад харилцагчтай бас мэдээлэл өгöd ажиллаж байгаа. За тэгээд эрх хүлээн авахч мөн зөвхөн харилцагчтай нэхэмжлэлийн авахаас гадна маш олон төрлийн санхүүгийн ажлуудыг хийж байгаа учраас маш их завгүй ажиллаж байгаа гэж бид нар бас ойлгож байгаа. Мөн бид нартай хамтарч ажиллаж байгаа учраас олон талын ажлуудыг хийж байгаа учраас ойрын хугацаанд маш их завгүй ажиллаж байгаа газар байгаа. За хоёул эргээд хадгаламжийн даатгалын корпорацийн сэдвээр гоор ер нь одоо яг цаашдаа яг ямар шин зорилго зорилтыг бас тавьж ажиллаж байгаа вэ? За мэдээж бидний зорилго бол бидний өмнө тулгараад байгаа капитал банкны харилцагч эзэмшигчтэй даатгалын нөхөн төлбөрийг төргөн шуурхаа олгох ийм зорилготой ажиллаж байна. За тэгээд бид нар болохоор ерөнхийдөө дотроо ямар ажлуудыг хийж байна гэдгийг бас жоохон товчхон дурдсан зүйтэй байна. За бид нар корпорац дээр лавлага утсыг ажилуулж байгаа. Энэ лавлага утас маань 37 тэг буюу 370 мянга гэсэн утсыг ажилуулж байгаа. Энэ дээр маань болохоор харилцагчдаас ирж байгаа бүх асуудлыг ерөөд шийдвэрлэх зорилготой, асуултад хариулах зорилготой юм операторууд ажиллаад бид нар өдөр тутмын ажилуулад явж байна. За энэ оператороос ажиллуулахаас гадна бид нар өөрсний офисын байран дээр иргэдэд үйлчлэх танхим гэж юм танхимыг ажилуулж байна. Иргэд маань ирээд сонирхсан асуултаа асуугаад гомдолтой асуух зүйлүүд бүгдээр ингээд биеэр хандаад бид нараар үйлчлүүлээд асуух зүйлүүд асуугаад ингээд явж байгаа. Мөн корпорацийн утсаас давхар ажиллаж байгаа. Корпорацийн утсаар бас иргэд маань холбогдоод асуулт асуугаад бид нар бас хариулт өгөөд ингээд явж байгаа гэж ойлгож байна. Түрүүн би бас асууж ирсэн зээлээ хаана төлөх вэ гэх тийм. Зээлийг ерөнхийдөө ийм байгаа. Иргэд маань бас маш их асууж ирсэн. 4 сарын 8-ны өдрөөр банкны маань үйл ажиллагаа зогсчоор зээлээ төлөлт маань хугацаа нь итэрчвэ гэсэн ийм асуултууд маш их гарч ирсэн. За тэгээд эрх хүлээн авч байсан ямар мэдээллийг өгч байгаа гэхээр зээл төлөх хугацааг ерөнхийдөө сунгасан гэж ойлгож байна. Иргэд маань одоо 4 сарын 10-нд зээлээ төлөх байсан бол зээл төлөх хугацаа нь 10-даа ерөнхийдөө төлөөгүй байлаа гэд зээл төлсөн төлөөгүй хугацаа нь ингээд төлсөн хугацаа нь хоцорцсон гэж ойлгож хэрэггүй гэсэн үг. Юу гэхээр одоо
эрх хүлээгч маань за энэ өдрөөс төлөөрэй гэж зарласан тохиолдолд тэр өдрөөс эхлээд хугацаанд тагч тоологдно гэсэн үг. Тэгэхээр хугацаа нь ерөөс зогссон байгаа гэж болгож байна. Тэгээд зээлийн төлөлтийг хаана нэгдэх вэ гэхээр зээлийн төлөлтмийн эрх хүлээгч маань зарлана. Зарласан дараа хуучин капитал банкныхан дасандаа ерөөхдөө зээлийн төлөлтөө хийгээд юм явах байгаа. За хамтарсан данстай иргэдийн мөнгийг бол өгөхгүй байна. Үүнийг хэрхэн яаж шийдвэрлэх юм бэ гэдэг асуулт бас их байна. За хамтарсан данстай иргэдийн хувьд бол бид нэр сая 10 хоногийн хугацаанд хаан банктай хамтран ажилласан гэж түргэн хэлсэн. Энэ хугацаанд бид нэр харилцагчдын бүх мэдээллийг хаан банкнд ерөөхдөө шилжүүлсэн байгаа. Ямар мэдээллүүд вэ гэхээр тэнд даатгалын нөхөн төлбөр авах боломжтой бүх харилцагчдыг буюу 260 мянган харилцагчдын мэдээллийг шилжүүлсэн байгаа. Энэ шилжүүлсэн харилцагч дунд маань болохоор дангаар эзэмшдэг данстай, хамтран данстай гэх мэт маш олон төрлийн хүмүүс явсан байгаа. За тэгээ мэдээж энэхүү би түрүүн бас хэлсэн энэхүү үйл ажиллагаа маань түүхэн анх удаа Монгол улсад анх удаа хийж байгаа үйл ажиллагаа учраас тээлрүүд дээр маань бас жоохон ойлголтын зөрүүтэй иймэрхүү асуудлууд гарсан байж магадгүй байгаа. Тэгээд ерөөд нийт иргэд маань болохоор бидний одоогоо авсан тооцоогоор иргэд маань нэлийн даатгалын нөхөн төлбөр авах энэ хувь бол өндөртөө мундаг ажиллагаа маань амжилттай явж байгаа гэж бодож байгаа. Зарим харилцагч маань болохоор тээлрүүдийн алдаанаас эсвэл үл ойлголцлоос данс үүсээгүй гэсэн асуултууд гарч байгаа. Гэхдээ энэ дээр бол данс үүсээгүй гэсэн ойлголт байхгүй. Яг л бид нар даатгалын нөхөн төлбөрийн мөнгийг мөн даатгалын нөхөн төлбөр авах иргэдийн чагсаалттай хамт ерөөд явуулсан байгаа. За надад бол одоо иргэдээс ирсэн асуултууд бол байгаа. Тэгээд гадаадад байгаа иргэдийн тухайд бол итгэмжлэл хэрхэн гаргах талаар мэдээлэл өгөөч гэсэн байна. За мэдээж биеэр ирэх боломжгүй иргэдэж байгаа. Дотооддооч, мөн гадааддооч. За бид нар гадаад байгаа иргэдтэй зориулж ерөөхдөө мэдээллийг веб хуудасаараа дамжуулан гаргасан байгаа. Энэ хөө иргэд маань болохоор яаж даатгалын нөхөн төлбөр авах вэ гэхээр гадаад тухайн улсад байрч байгаа элчин сайдын ямаараа дамжуулан итгэмжил гаргуулад Монголд байгаа этгээд хин нэгэнд ингээд итгэмжлэлээр нөхөн төлбөр авах эрхээ ингээд шилжүүлэх юм байна. Ерөөхдөө мэдээлэл хүргэх юм бол элчин сайдын яам дээр нотрат юм үйл ажиллагаа явуулдаг юм эрхтэй хүмүүс байгаа. Тэгээд тэрхүү нотратаар итгэмжлэл маань нотратаар батлагдж явдаг учраас элчин сайдын яам дээр очиод итгэмжлэлээ нотратаар батлуулаад Монгол улс руу явуулах хэрэгтэй. За энэ нь орж ирэхдээ яаж орж ирдэг вэ гэхээр нотрат маань шууд өөрөө биеэрээ илгээдэг юм байлээ. Монгол улсын элчин сайдын яам дээр консулаар дамжиж тухайн нэлээд хэмжээр итгэмжлэл нь ирдэг байгаа. За тэрхүү итгэмжлэлээ хүлээж авсны дагуу итгэмжлэлээ бариад банкн дээр очиод нөхөн төлбөр авах юм боломжтой. Хадгаламжийн хүүг бодож өгөх үү гэсэн асуултууд бас харагдаж байна. Мэдээж манай суулийн дээр зохицуулт нь орж өгсөн байгаа. Татан буугдсан тухайн өдрөөр даатгаламжийн хүүг ерөөдөө бодож өгөх юм зохицуулт орж өгсөн байгаа. Тэгэхээр мэдээж харилцагчд маань өөрснийхэн хадгаламжийн хүүг мэддэг байсан бол тооцох боломжтой байсан бол тухайн өдрөөр тасалбар болгоод тооцоход ерөөдөө биднээс адилхан тооцоо гаргацсан байгаа гэж ойлгож байна. За тэгээд ер нь бол банкнд дах мөнгөний хадгаламжийн тухай хууль хэрэгжээд багагүй хугацаа өнгөрсөн. За энэ хууль бол банкнд дах мөнгөний хадгаламжинд байгаа баталгаа гаргах хуулиас ямар ялгаатай байд юм бэ гэдгийг бас тодруулъя. За өмнө нь бол татан буугдсан банкудад өөр нөхцөл үйлчилж байсан тухай бас мэдээлэл өгье тий. Энэ хуулийн маань ерөөсөө хоёр хуулийн маань маш том хоёр ялгаатай нэг том ялгаатай зүйл байгаа. Энэ юу гэхээр бид түргээс 2008-аас 2012 оны хооронд хэрэгжижсэн тухайн хууль маань банк ямар нэгэн байдлаар эрсдэлд ороход тэр эрсдлийг төрөөс буюу иргэдийн татврын мөнгнөөс ерөөдөө ингэж барагдуулдаг юм тогтолцоо байсан байна. Тэгэхээр иргэд маань шууд дарамт нь ирдэгээс юм тогтолцоо байсан гэсэн үг. Харин одоо яаж солигдсон бэ гэхээр банкуд маань хураамж төлдөг. Тухайн хураамжаар банкны эрсдлийг даадаг болсон. Тэгэхээр одоо иргэдийн нуруунд дээр ирдэг байсан дарамт банкуудын нуруунд дээр ирээд очдөг болсон гэж ойлгож байна. Тэгэхээр эрсдэл маань ерөөсөө төрд байхгүй, ерөөсөө банкны системд өөрснийгөө даадаг юм системд шилжчихсэн гэж ойлгож байна. За иргэд хоёлаа иргэдийн асуулт руу орё гэж бодож байна. Энэ хоримтлагдсан хүү бодогдоогүй байна. Дансны үлдэгдэл зөрөөтэй байна гэсэн асуултууд. Ерөөдөө иймэрхүү асуултууд ирж байгаа. Энэ дээр мэдээж бодолтын хувьд алдаа гарсан байж магадгүй. Мөн тэлрүүдийн зүгээс ч гэсэн өгтө мэдээлэл дээр алдаа гарсан байж магадгүй. Ийм тохиолдолд бид ерөөдөө бүх харилцагчдаа гомдлоо гаргаад бид нэр төрүүлээ гэсэн юм байр суулийг суурийг илэрхийлж явж байгаа. За бид нар бол гомдлоог хүлээж аваад тухайн банкаар нь хүлээж аваад хаан банкаар хүлээж аваад бид нар өсөн шийдвэрлэх боломжтой шийдвэрлэх боломжгүйг нь банкны эрх хүлээгчтэй хамтран шийдвэрлээд буцааж хариу өгөх юм үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр ямар нэгэн хүндрэл гарсан тохиол банкаар үйлчлүүлж явахдаа хүндрэл гарсан тохиол тухайн банкн дээр байгаа тэлрээсээ гомдлын маягтыг хүлээн аваад тэр гомдлоо бөглөөд бид нарт ирүүлэх юм бол бид нэр гомдлыг шийдвэрлэх өгөх боломжтой гэдгийг бас хэлмээр байна. Энэ одоо иргэдийн гомдлыг шийдвэрлэхэд хэдийн хугацаа шаардлагатай вэ? За ерөнхийдөө манай үндэсний хадгаламжийн даатгалын үндэсний хороо гэж байгаа. Бидний одоо
удирдаг дээд байгууллага гэж байгаа. Тэр байгууллагаас нь журам баталж өгсөн байгаа. Гомдол хүлээн авах шийдвэрлэх юм заавар гэж журмыг ерөнхийдөө баталж өгсөн байгаа. Энэ журмаар болохоор ажлын 10 хоногийн дотор бүх гомдлыг шийдвэрлэхээр юм зааж өгсөн байгаа. Гэхдээ мэдээж 10 хоног дотор гэж зааж өгсөн учраас бид нар боломжтой хугацаагаараа гомдлыг шийдвэрлэх талаар ажиллана. Ерөөдөө иймэрхүү процесстэй явж болгож байна. Тэтгэвэр халамжийн мөнгө бол шилжээгүй байна. Мөн одоо халамжийн мөнгийг хаанаас авах вэ гэсэн одоо иргэд бас их олон байна. За ерөөдөө капитал банкн дээр байсан халамжийн үйлчлэгээ маань 2019 оны 2 дугаар сараас эхлээд ерөөдөө зогссон байгаа гэж ойлгож байна. За зогссон байсан юм байлээ. За тэгээд яаж энэ 2 сараас хойш халамжийн мөнгө нь хаашаа шилжсэн бэ гэсэн асуулт ирж байгаа. Ерөөдөө халамжийн мөнгө нь 2 сар зогсоод түүнээс хойш хугацаанд төрийн банк руу халамжийн мөнгө шилждэг юм болсон юм байлээ. За тэгээд халамжийн мөнгө үлдсэн байсан гэдэг асуудлууд яригдж байгаа. Би болохоор бидний байр суурь болохоор тэн дээр эхлээд та бүхэн мэдээж төрийн банкнд хандаад миний халамжийн мөнгө орсон байна уу гэдгийг эхлээд шалгах зүйтэй байгаа. За ингээд хэрвээ ороогүй байсан тохиолдолд манай тандаад гомдлоо гарах боломжтой. Бид нэр та бүхний гомдлын дагуу энийг асуудлыг бас шийдвэрлээд цааш нь уламжлаад та бүхэнд хариу мэдэгдэх гэсэн юм байр суурьтай. 2 сар гэдэг чинь 2 сар, 3 сар, 4 сар гэдэг 3 сарын мөнгийг бол дорцсон байх юм бол шууд авч болж штэ. Төрийн банкнаас авчнаа гэсэн үг штэ, тийм ээ? Нөхөж бол олгож байна, тийм. За, дараагийн асуулт бол хамтран эзэмшигчийн нэгийнх нь мэдээлэл алгаа гэсэн асуултуудаас ирсэн байна. Ер нь тэгээд энэ хугацаатай хадгаламжтай бас зээлтэй болохоор одоо нөхөн төлбөр яаж бодогддığım бэ гэсэн асуулт бас байна. За ерөнхийдөө зээлтэй хадгаламж эзэмшигчтэй хувьд ерөнхийдөө хоёр янз авч болгож байна. Хэвийн төлөгчсөн зээл мань болохоор хэвийн төлөгдөд явж байгаа. Нөгөө талаас хадгаламж процессын зээлтэй бас иргэд байгаа. Хадгаламж процессын зээлтэй иргэдийн маань болохоор хадгаламжаас минь тэр зээсэн мөнгөний ерөөдөө суудагдсан байгаа гэж ойлгож байна. Мөн дээрэс нь зээлтэй иргэд хадгаламжтай байж болно шүү дээ. Тийм байдсан тохиолдолд хугацаа хэтэрсэн зээлтэй иргэдийн маань бас зээлийн хадгаламжаас нь ерөөсөө суудгасан иймэрхүү байдалтай явж байгаа гэж ойлгож байна. Тэгээд энүүнтэй холбоотойгоор хүмүүс бас зөрүү үүсч байна, алдаатай зөрүү үүсч байна, хөөгөн зөрүү үүсч, үлдэгдлийн зөрүү үүсч гэсэн асуудлууд гарч байгаа. Тэгээд үүнтэй холбогдох мэдээллийг бид нэр ерөөдөө тэлбэрүүдээр дамжуулаад, мөн өөрсний вебсайтаар дамжуулаад мэдээлэл өгөөд явж байгаа л да. Биднээс өгж байгаа мэдээлэл дээр бас мэдээллийг хараад, цаг тухайд нь уушаад танилцах яваарай гэж бас хүсэж байна. За, уйлынгийнх нь нэвтрүүлгийн цагаас өндөрлөгдөх байгаа учраас ер нь иргэд олон нийтдээ өөр ямар мэдээллүүдийг бид ойлгож явах ёстой, хаана одоо асуудлуудаа шийдвэрлэх үү гэдгийг бол сая битээр дурдаад ярьсан. Өөр хүрэхээр ямар мэдээллүүдийн түүнийг дурдаад нэвтрүүлэг өндөрлөе, тийм ээ. За, ерөнхийдөө иргэд маань болохоор одоо манай энэ нөхөн төлбөрүүлэх үйл ажиллагаа маань 3 жилийн хугацаатай байгаа гэж ойлгож байна. Хуулиар 3 жилийн хугацаа өгсөн учраас 3 жилийн дотор хизээч та бүхэн нөхөн төлбөрөө авахаар хаан банкнд хандах боломжтой. Одоо өнөөдөр олгож эхэлж байна гэдэг өнөөдөр заавал очиод тэнцээ олон хүний тунд гүйлдэх ямар шаардлага байхгүй. 3 жилийн хугацаанд таны мөнгө тэнцэнэ байршил байна. Тийм учраас та бүхэн очиод хизээч авах боломжтой. Мөн та бүхэн мэдээлэл авахыг хүсэж байгаа байх. Мэдээлэл авахыг хүсэх юм бол би түрүүн та бүхэнд хэлсэн манай лавлах хугацаа 37 тэг гэсэн утсаар мэдээлэл авах боломжтой. Мөн иргэдэд үйлчлэх танхимаар өөрчлөлт мэдээлэл авах боломжтой. Мөн эрхлээ авахчийн утас болох 1819 12 7912 гэсэн энэ утсуудаар бас мэдээлэл авах боломжтой байгаа. Мэдээлэл авахаас гадна та бүхэн энэхүү утсаар мэдээлэл авахаас гадна веб хуудсууд байгаа. Манай корпорацийн www.dcom.cgm гэдэг веб хуудас байгаа. Мөн хаан банкны өөрийн веб хуудас энэ хуудасуудаараас дамжуулаад бас мэдээллүүдийг бүрэн авах боломжтой байгаа. Бид нар цаг тухайд нь иргэдээс асуултууд дээр хариулах боломжтойгоор мэдээллийг гаргаж явж байгаа. За бас нэг асуулт байна. Яг одоо 20 сая төгрөгнөөс дээш хадгаламжтай иргэдийн тухайд асуудал нь хэрхэн яаж шийдвэрлэгдэж байгаа юм бэ гэдгийг тодорхойлъё. За ерөнхийдөө би түрүү хэлсэн 20 сая төгрөгөөс дээш хадгаламжтай иргэд маань 4 сарын 22-ноос эхлээд капитал банкны эрхлээ авахч хамтран ажиллах шаардлагатай гэж хэлсэн. Өчигдрөөс хойш тийм ээ? Тийм, өчигдрөөс эхлээд. За тэгээд тэгэхээр яаж ажиллах ёстой вэ гэхээр мэдээж 20 сая төгрөг доторх нэхэмжил мөнгө авсан иргэд маань давсан хэсэг дээр л холбоотой асуудлыг очиж ярилцсан гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нэхэмжлээ гаргаад нэхэмжлийн дагуу мэдээж банкны тухай хууль заасан дараал гэж байгаа. Банкны тухай хуулийн 73 дугаар зүйл заасан дараал байгаа. Тэр дарааллын дагуу энэ иргэдэд маань ерөөдөө мөнгө одоо нэхэмжсэн мөнгө нь ерөөдөө очих боломжтой. За тэгээ эрхлээ авч маань энэ иргэдийн маань мөнгө нэхэмжилж байгаа мөнгө хөрөнгийг буцаа олгохдоо ямар ажиллагаанууд хийх вэ гэхээр мэдээж банкн дээр хөрөнгүүд байгаа, зээлүүд байгаа. Энэ хөрөнгүүдийн худалдан борлуулах, мөн зээлийг иргэн төлөлтөн дээр хамтран ажиллах зэрэг энэ орж ирж байгаа мөнгө хөрөнгөөр иргэдийн маань гаргасан нэхэмжлийн дагуу мөнгө хөрөнгөийг буцааж олгох юм үйл ажиллагаа явуулах байна.
За баярлалаа. Бидэнтэй хамтдаа байсан сонсогчдоо за мөн биднийг Facebook-оор үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. За өнөөдөр бол мөнгөний мод нэвтрүүлэг Хадгаламжийн даатгалын корпорац гэсэн сэдвээр ярилцлаа. За нэвтрүүлгийн студид Хадгаламжийн даатгалын корпорацийн хуульч Амарбилэг хүрэлцэн ирж оролцлоо. Танд амжилт хүсье. За баярлалаа. Иргэдмэн тэгээд бүгдээрээ 3 жилийн хугацаа байгаа учраас бүгдээрээ хүлээлттэй хандаад мөн бидний ажлыг хүндэтгээд мөн хаан багны ажлыг хүндэтгээд мөн эрх хүлээгчдийн ажлыг хүндэтгээд бас жоохон хүлээлттэй хандна уу гэж бас хүсэж байна. Баярлалаа. За баярлалаа.